За, Монгол улсын ерөнхийлөгч асан одоо элбэг дуржиг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон бүрэн эрхээ хэрэгжүүлэх хугацаанда Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хууль болон холбогдох одоо бусад хуулийн заалтыг зөрчиж худалдаа хөгжлийн банк мөн одоо түүний охин компани болох TDB Capital компани за тэдгэрийн одоо хяналтад үйл ажиллагаа явуулдаг Mongolian Copper Corporation компанид одоо болон давуу байдал олгосон. Үйлдэлтэн нийслэлийн прокурорын газраас одоо хяналтын прокурорын 2020 оны 1 сарын 30-ны өдөр яллагдагчаар татаад мөрдөн шалгах ажиллагаа ингээ үргэлжлээд явж байна. За үүнээс гадна мөн офшор бүстэй холбоотой Монгол улсын эдийн засгийн айлгүй байдлыг одоо доройтуулсан гэх үйлдэлүүдэд мөн одоо бас давхар хэрэг бүртгэл хэрэгнийг шалгаад явж байгаа. Тэгээ энэ хэрэг шалгах ажиллагааны явцад тухайн одоо хэрэглэгч асан элбэг дуржиг ирүүлэх одоо албагдах тайлбар мэдээллийг авах ийм үйл ажиллагааны хүрээнд дуудан ирүүлэх асуудал яригдсан. За энэ хүрээнд тухайн одоо хэрэглэгч асан элбэг дурж 2019 оны 10 сарын 7-ны өдөр Монгол улсын хилээр гарсан гэсэн юм бүртгэлтэй байгаа. Тийм учраас одоо холбогдох зарим ажиллагаанууд хийгдэх боломжгүй гэдэг юм асуудал явагдаж байна. Тэгэхээр манайхаас холбогдох хүсэлтээ гаргаад нийслэлийн прокурорын газраас одоо хандсны дагуу 2020 оны одоо 2-р сарын 3-ны өдөр цагдаагийн ерөнхий газрын Интерполын үндэсний төвд товчонд ажлын албанд хэрэг бүртгэлтэй холбоотой одоо тухайн хүний талаар мэдээлэл авах, биеийн байцаалтаа одоо мэдээлэл тогтоох, байга газрын тогтоох юм хөх болонд зар байршуулах юм хүсэлтийг одоо хөргүүлээд байгаа гэсэн. Одоо байгаа газар байршил ямар улс орнд байгаа бол гэдгийг ер нь тодорхой мэдээлэл байгаа юм болоо ойлгохтой тэмцэх газар. Яг нь тухайн үед нь одоо холбогдох албан тушаалтнуудаас бол бид нар мэдээлэл авч ирсэн. Одоо сүүлд байхгүй байгаа учраас одоо холбогдох мэдээлэл байхгүй. Мөн одоо ар гэрийнхэнд нь одоо хууль заасны дагуу прокурорын мэдэгдэх хуудсыг өгөөд дуудан эрүүлэх мэдэгдэх хуудсыг өгөөд тухайн мэдэгдэх хуудсад дурдсан хугацаанд ирэхгүй байгаа учраас бид нар ийм олон улсын байгууллагаас дэмжлэг авах юм хүсэлтийг өргүүлж байгаа гэсэн үг. Тэгээ энэ одоо байршил тогтоочих юм бол одоо хөх болон цар гэдэг нь тухайн онд гэдэг нь одоо байршлыг тогтоох асуудал. Тэгээ өмнө нь бид нар одоо ерхий сайдсан сайхан билег дээр одоо тухайн тийм хөх болон цар байршуулсны хүрээнд 8 сарын 26-нд Америк нэгдсэн улс руу орсон гэдэг мэдээлэл өгчсэн. Яг энэтэй адилхан тухайн гэдэг нь одоо байгаа байршлыг тогтоох юм ажиллагаа хийх нэ гэсэн.